Зарим төр хэрэмцэгчтэй ам нээвэл зочны ярилцлага хэлж байна. Энэ удаад бид Монгол улсын ерөнхийлөгч асан цахиагийн элбэг дөржийг урьж оролцуулж байна. Студид ирсэн танд баярлалаа. За баярлалаа. Тэгэхээр өчигдөрхөн Монгол улсын ерөнхийлөгч нар одоо цуглаж уулзаад нэг хамтарсан зөвлөл маягийн байгуулж байгаа гэж би сонссон л доо. Тэр энэ үнэн чухам ямар асуудлаар та бүхэн ярилцсан бол нууцгүй юу? Тэг хэд хоногийн өмнө уулзсан. Аа за. Тэгээ дээр нь ер нь ямар асуудлаар ярьсан, хэн юу ярьсан гэх бас хүмүүс сонирхоод илээ. Одоо сошиал дээр тэр зураг гарсан. Ер нь юу ярив та нар гэдэг. Тэгээ би бодож ирсэн. Нөгөө алин модносоо хол ундгүй гэж. Ер нь хэн юу ярьсныг бол хүмүүс бараг төсөөлж байгаа байх гэж бодсон. Тэгээд үнэхээр алим гэснээс одоо очир батгүй харах юм бол одоо нэг нилээн удцсан алим байдаг да тэ мартцсан. За. Тэр шиг ч юм уу баг байдгааг харах юм бол нэг дээр үчин алима цаасан дуучдаг байсан шүү дээ. За. Цаасан дуулттай алим шиг яг нэг темирхөө тэгээд бид нар тэр хоёр хүнээ бас нилээн сонсч очир батгүй баг байдгаа гэд. За энэ хоёр бол бас нилээн нэг тийм гашуурцсан алим байдаг шүү дээ. Яг тэр шиг ч юм уу. Та өөрөө ямар алимтай зүгэрлэх гэдэг вэ? Тэгээ би ч одоо Монгол алим ч юм уу манай ховдод алим ургадаг шүү дээ. Ховдод алим шиг гэдэг байхгүй. Давж алим гэдэг шүү. Харин тийм давж гэдэг нь юу вэ? Алим гэдэг нь яг тэр шиг л хүмүүрл янз бүрээр ярддаг л алим байхгүй юу? За дараачих чинь хэм билээ. Баттуулга. За баттуулга бол нэг хадамдаа бэлдсэн алим гэдэг бас нэг байдаг шүү дээ. Тэгээ хадамдаа гэдэг юм шиг. Одоо тэгж зүрдэ тогтоод яд тийм ээ. Арай хурдтай алим гэх гээд байгаа юм шүү дээ. Гэхдээ ер нь тэр чинь бас болгоо хацхаас болгоомжилдаг тийм алим бас байдаг шүү дээ. Тийм шиг ч юм уу тий. Аа. Тэгээ хөрөлсөх тий. Аа. Хөрөлсөх ч одоо модондоо байгаа алим юм да тий. За. Бусд нь бол бүрэн эрхийн хугацаанд дуусаад модноос өнгөцсөн алим ч юм уу. За нэг тиймэрхүү. Таны энэ зөвлөлүүд их эвгүй ёжтэй мөртлөө бас нэг тийм цаагуура нэг юм хэлэх гээд байгаа юм шиг энэ таны үнэлэлт байх гэж ойлголоо зөв үү? Ер нь л би зүгээр л яг бодож ирсэн тэгээ хүмүүс асуугаад байхаар нэр алим модноос хол ундгүй тэгээ хүн хэн нь юу ярьж хэн нь юунд санаа зовж идэг. Ер нь тэгээд бас ерөнхийлөгч нар цогцолсон гээд тэгээл ер нь улс орны л асуудал ярьж байгаа юм доо тий ямар хүндрэлтэй юм байна яг ямар асуудал байна. Одоогийн байгаа ерөнхийлөгч бол мэдээж энэ ерөнхийлөгчийн ажил албаны онцлог гэж ер нь юу юм те яг ямар ажил юм яг үндэ бол ажил дээрээ ирж ийж л мэдэрдэг. Тэгээ ажил дээрээ ирэхэд за өмнө улс төрийн ажил хийж явсан бол эн чинь төрийн ажил тэгээ бүр төрийн тэргүүний ажил. Тэгээ Монгол улсын ерөнхийлөгч байж энэ Монголын төрийг тэргүүлж явна гэдэг чинь мэдээж ард түмэндээ баярлж явах хэрэгтэй их хөв зөө. Тэгээ яг энэ утгаараа тэрний цаана бол маш том хариуцлага ирж байгаа шүү дээ. Та бүхэн тэр болгон уулзаадад ямчдаг байх. Тэгэхээр ер нь зөвхөн ерөнхийлөгч та бүхнийг цуглуулахыг бодоход ямар нэгэн чухал асуудал дээр та бүхнээс санал зөвлөгөө авах гэсэн болов уу гэж хараад байгаа шүү дээ. Тийм зүгээр ер нь нэг уулзъя гэсэн тийм бодол мэдээж байсан баг. Тэгээд уулзсан ч зүгээр байсан л да тий. Одоо бол яг эдийн засгийн нөхцөл байдал хүндрээд валютын хомсдол бий болоод ер нь зөвхөн дэлхийд даяар л ийм байдал байна. Тэгэхээр Монголд энэ нь бол нэлээд хүн тусах шинжтэй болоод байна. Энэ дээр та бас ерөнхийлөгч байсан хүний хувьд ер нь ямар санал зөвлөгөө өгч байгаа вэ? Ер нь цааштайч байдал мэдээж хүндэрнэ. Тэгэхээр зүгээр бид нар бол за бидний зүгээр санал зөвлөгөө гэдэг нэг юм бол за юу хийж болох вэ? Энэ асуудлаас гарахын тулд хуулийн хүрээнд ч юм уу эдийн засгийн хүрээнд ч юм уу дэд бүтцийн хүрээнд хоёр хөрштэйгээ харилцах дээр ч юм уу тавигдаад байгаа асуудал дээр ингүүл зүгээр өмнө нэг ийм зарчим барьж исэн өмнө нь одоо Путин ерөнхийлөгчтэй уулзж байгаа чи Жинпин дарагтай уулзж байгаа ч юм уу ингэж ярьж исэн ад асуудал чинь одоо бол нэг ийм болсон гэдэг яг иймэрхүү зүйлүүдээ бас ярилцах санал солилцох их тийм боломж л доо. Тэгэхээр ер нь цаашаа бол мэдээж одоо ч гэсэн цаашаа байдал улам л хүндэрнэ. Өмчн сайн болохын өмнө улам л хүндэрчээж эргэл нэг тийм гайгүй тийм одоо нөхцөл рүүгээ ордог шүү дээ. Тэгэхээр тэр тухай бүгд л санаа зовж явж байгаа. Тэгэхээр ялангуяа Монгол улсын гадаад нөхцөл байдал ер нь бас ийм таагүй нөхцөлтэй байна. Энэ тохиолдолд Монгол улс яаж аюулгүй байдлаа авч үлдэх вэ гэдэг асуудал байна тийм үү? Тэгэхээр энэ дээр яхав та бас ерөнхийлөгч байсан хүн таны үед бас гадаад дотлого одоо ямар чиглэлтэй байсан? Одоо аль чиглэл рүү явах гэдэг вэ? Ер нь төрийн залхамж чанарын хувьд одоо яах ёстой гэдэг дээр та бүхэн ярилцсан. Тэгэхээр зүгээр бидний одоо жишээл миний санаа, миний хэлж байгаа санаа бол яг Монголд өртний ямар давуу тал байна. Одоо бид нар үнэхээр энэ нөхцөлд яаж ажиллах вэ? Хоёр талаас маш хүндрэлтэй юм нөхцөлүүд байна. Иргэн тойронч нөхцөл байна. Тэгэхээр Монголд ямар давуу тал байна? Монголд ямар хүндрэл байна? Монгол өөрөө далаад гарцгүй орон. Тэгэхээр далаад гарцгүй орон тэгвэл одоо яавал хөгжих вэ?
бид нар бас залуучуудаа ингээд хараад байгаа тейд нар ч компьютер дээр ажиллаад маш тийм олон аж ахуй нэгжүүд бий болсон шүү дээ. Тэгэл гаднаас захиалга аваад хаанаас захиалга аваад тэгэл буцааж тэр захиалгыг биелүүлээд мөнгөө аваад сууж идэг ийм үйл ажиллагаа асар их болсон. Нэг үр хэл бол цаг хугацаанаас чамаарахгүй, хоёр хөршөөсөө чамаарахгүй, улс төрөөс чамаарахгүй дэлхийтэй холбогдох боломж юу байна? Одоо бид нар шинэ онгоцны буудлыг гээл нээлээ. Одоо энэнийг л сая тэр Японы одоо гадаад хэргийн сайд ирээл явж байна. Ер нь эн чинь л Монголыг бид нар газраар хаалттай, далаагаар хаалттай, далаа байхгүй. Тэгэхээр агаар л байна. Тэгэхээр ерөөс энэ онгоцныхоо буудлыг төвшгэлээл бушуухан шиг л тэр зөвхөн хүний биш ачаа барааны том хаб болох хэрэгтэй байхгүй. Одоо энэ тэндээс л ачаа авч ирээл энэ том агуулгууд бий болоод тэгэл орсууд ч одоо гадна дотноос ингээд төвжрэлтэй хүндрэлтэй хоригтой байна шүү дээ. Эндээс л орсууд бүх бараагаа зөөж явах шүү дээ. Эсвэл төмөр замаар бол төмөр замаар, машинаар бол машинаар зөөгөл. Тэгтэл тэр их бараа, тэр их бүтээгдэхүүн орж ирнэ гэдэг чинь нөгөө манай юмны үн инфляци асуудал ч өөр болол явчихсан шүү дээ. Зөвөрлөхэд 90 он шиг те хүндрэл бол тийм маяг руу очиж магадгүй гэхдээ өөр хэлбэртэй байх бах. А гэхдээ тэрнээс гарах арга нь бас зөндөө боломжууд байна. Тэгэхээр ялангуяа Оросын холбооны ус бол Европын хоригт орсон энэ нөхцөлд бол урд нь дандаа алдагдaltaй явж ирсэн энэ алдагдлаа одоо ашигтай болгож хуурах ямар боломж юм гэдэгт Оросын талтай л одоо ярих бол цаг нь болцсон гэж харагдав. Тэгэлгүй яах вэ? Одоо Оросын талтай ярихад бас их боломж байгаа. Бас Монгол ч одоо нэлээд том худалдаа хийдэг л орн байгаа шүү дээ. Бензин шатгуун авч ин бид нар ч одоо бараг тэрбум гаруй 2 тэрбум орчим доллар гэдэг чинь Монголын хувьд энэ часар их мөнгө. Тэгээд өгч जैन. Тэгээд нөгөө гадаад худалдааны юм харилцаана гэдээ ингээд үсэх юм бол бараг л нэг 10 ирч гэдэг юм уу. Бүр тэрнээс ч илүү шүү дээ. Тэгэхээр манайх нэг теднэр ер нь бид нар теднэрээс 2 сая доллар юм авч хад эднэр 30 саяг авч яах вэ? 100 сая хүрч яах вэ? Тэр хэвээрэл баг. Дээр нь маш их өндөр тарифтай шүү дээ. Нөгөө татвар. Нэгээр хэлвэл Монгол бол 90 оноос хойш ер нь тэгэл өмнөх ямар байсан баг л байнгын хоригдл байсан шүү дээ. Эдийн засгийн хоригдл байсан гэсэн үг шүү дээ. Тэгээ энэнийг ярих гэхээр цаашаа нөгөө Евразийн холбоо гэдээ өөр улсууд руу хилээд идэг. Одоо шууд нүүр хагараад ерөөсөө хоёр талаараа ярья. Манад ийм боломж байна. Та нар энэ Евразийн холбоо молбоо гэдээ ингэж идэг. Энэ юм бол тэгээ хоригд байх гэдэг ер нь ямар байна. Тэгэхээр Монгол бол сонх шүү дээ. Тэгэхээр Монгол тэр дэлхийн 2 дугаар дайн гэхэд Оросд Монгол л хамгийн ойрхон тусалж ирсэн орн шүү дээ. Тэгэхэд өнөөдөр Монгол бид нар нүүгээ явчихгүй. Бид нар бол энэ Оросын ард түмэнтэй тогтоосон тэр сайхан харилцаа бол байнга байна. Энэ харилцаа нь маш хүндэтгэлтэй амжчих шээ. Бид зүгээр дайны эсрэг л байгаа болохоос шүү дээ. Тусгаар тогтносон орны эсрэг дайн хийж одоо ингэж бүснүүлэх эсрэг л байгаа болохоос биш. Оросын эсрэг хүн, хөршийнхөө эсрэг хүн гэж хинч байхгүй шүү дээ. Хажуудаа байгаа айлынхаа эсрэг. Тэгэхээр энд асар их боломж гарч байгаа. Нөгөө талаасаа бас Орос юм болоод ирэхээр яг Азад бол Монгол ч нь Оросын хажууд байгаа Украин шиг л байхгүй. Авч үзэх юм бол тэ арчилсан нээлттэй яг үнэ. А нөгөө талдаа Украин бол Европт байгаа арчилсан орн. Бидний дунд нэг л том хөрш шүү дээ. Тэгэхээр нөгөө талдаа бид нар маш зөв ойлгох хэрэгтэй. Та нар Украин руу ингээд бүх анхаарлаа хандуулад байна. Үнэхээр бид нар ч гэсэн бас бие даасан. Тэгээд энэ арчилсан сонголтоо одоо материалжуулаад эрчимтэй хөгжих боломж байна гэд. Нөгөө гуравдах гэж хардаг тал руу улам цонхоо нэгэл улам харилцаанд идэвхтэй ороод ингээл явах юм бол маш их том боломж байна. Зарим орн бас ярьж байгаа шүү дээ. Ер нь Оросын одоо энэ хамаарлаас гарахад Монгол туслая. Одоо англич хэлүү Европын холбооч хэлүү энэ ч асар том. Гэтэл Европын холбоо цаана одоо Япон гэл Монголын эдийн засаг маш хүндрэл нэг олон улсын валютын сангийн хөтөлбөрийг хэлж ирсэн. Тэр чинь бараг 5 тэрбум долларын одоо тийм хөтөлбөр байсан шүү дээ. 2 жилийн өмнө дууссан. Тэгэхэд тэрний бүтээх босгох гэж бид нар чи 2-3 жил ажилласан. Тэр ямар нэрээр орж ирсэн хамаагүй байхгүй. А ер нь Монголын үндэс нь Монгол ямар болох вэ? Одоо бид нар чинь 10 тэрбум эдийн засаг, 13 тэрбум долларын эдийн засагтай бараг 10 жил гацчихлаа. Одоо бидний гол зорилго бол үнэхээр энэ ард иргэдийнхээ амжиргааг дэвшлүүлэх. Нэг хэсэг маш их том одоо бүлэг хэсэг хүмүүсийн амьдрал маш хүнд байна шүү дээ. Жохон хамтдаа урагшлах хэрэгтэй. Тэгэхээр Орос Украины дайнаас болоод одоо дэлхийн одоо хүчний хуваарлалт явагдаад байна. Тэр энэ дунд Монгол улс аль талд нь гарах вэ гэдэг бас тун хэцүү байдал байна л да. Энэ дээр Монгол улсын одоо төр засаг ер нь одоо ямар байр суурь илэрхийлэх ёстой гэж таарч байна. Энд ерөөсөө хэцүү юм байхгүй шүү дээ. Яг өөрийнхөө байр суурийг илэрхийлээ тэрнийг тайлбарлаж чаддаг л байх шүү дээ. Бид ягаад ийм санал өгч байгаа юм? Бид ягаад ийм байр суурьтай байна? Ийм нөхцөл байгаа та нар ойлгож байгаа. Ингээл болоо. Монголыг яг ойлгоо.
Тийм учраас зүгээр л тэрнийг л зөвгөр хүнд ойлгомжтойгоор тайлбарлаж чаддаг л байна. Сая бол төгтгэлсэн байр суурь илэрхийлсэн шүү дээ. Энийг бол бас яг ингээд аль нэг талд нь ороогүй байр суурь гэж ойлгож болно тийм үү? А тэгтэл бол бас яг нь Оросын тал бол магадгүй бас энэ Монгол улс ер нь бас нөгөө талд байх гээд байноу гэсэн ийм эргэлзээ хардлага бас дагуулад үүнтэй холбоотойгоор бас Монголд одоо биологийн лаборатори одоо Америкийн захиалгаар одоо байгуулагдсан ч гэнэ байгуулах гэж юм гэдэг ийм мэдээлүүд маш их яваад ирлээ. Орос хятадын одоо хэвлүүдээр аль алин дээр нь гарсан. Энд дэр бас манай Монгол улс ер нь болгоомжлох ёстой мó лоо гэж хараад байна л да. Тий. Ер нь бол зарим нэг шид одоо ямар асуудал дээр юу гэж хэлэх вэ? Томоохон асуудал дээр нүвдээр санал өгж байгаа дээр үнэхээр за төгтгэлсэн байдлаар явдаг байж. Зарим нэг зүйл ба штэ энэ биологийн лаборатори гэдэг ч юм үнэхээр орон төсгүй зүйл. Энэ нэг бол орон төсгүй гэл гэдгийг шууд л хэлчих ёстой л да. Тийм бид нар ч мянгаад жил одоо хэдэн мянган жил хажуудаа байчаад Монгол тийм юм энэ Оросын ард түмний эсрэг хийгээ сууж яах гэж болохгүй шүү дээ. Тэгэл яг тэрнийг эдний хамгийн гол нь л хүний сэтгэлд хүртэл ямар ч бодлого явуулж байгаа тийм түнэл байгаа. Тэгэхээр аа тийм байна за бас бид нар буруу мэдээлэл авчаа гэдэг юм уу. Ийм маягтаа л бай сүрэлэх тодорхой илэрхийлдэг тэрнийхэн үндэслэлийг тодорхой гаргаж чаддаг л байх хэрэгтэй. Та эргэлж явахдаа төвийг сахих бодлого гэдгийг хуульчлах гээд одоо дэмжигдээг үлдээ. Тэр бодлого чи одоо яг цагаа олох уу яах уу гэдэг дээр бас та бас дахиад санала тавих уу? А ер нь бидний өвдөж тэр 1910 онд л аль одоо эргэжүүлээ тусгаар тагтал олж явахдаа л бүр үндсэн хуулийн тухай ярьж явахдаа л ер нь төвийг цагсан швейцар лугаа юм олсон үйл ясыг. Тэр үед ч гэсэн хүмүүс ойлгож хэлсэн шүү дээ. Хажууд орсгээд их гүрэн байна, урд энэ хятад байна гэл. Яг тэр шиг энэ дунд бид ер нь яаж явах вэ? Төвийг сахих гэдгийг бол ерөөсөө нэг хоёр үг гэж ойлгож болохгүй юм билээ. Төвийг сахих улс байна гэвэл эн чинь бүр хөгжлийн философи юм байл. Бид нар социализмаар яваад ардчлаар яваад гээд одоо нэг тийм өөрийн философи, өөрийн замаар явъя гээд би нэг Монгол зам гээд ер нь дэвшлээ хадгалдаг үндэстэн байвал яасан бүхэл үед бидэнд муу юм байсан, дэвшил байсан, сайн байсан. Сайнаа хадглалаа хэдүүлээ цаашаа явдаг. Тийм одоо өөрийн гэсэн замтай болсон үйл яасан. Тэр л яг төвийг сахих юм бодлого. Тэгэхээр төвийг сахих гэдэг бол эдийн засгийн хүчин хүчтэй байх хэрэгтэй. Эдийн засгийн хувьд аль болох бие даасан байх хэрэгтэй. Яг өнөөдөр тэрнийг л шаардаад байна. Тэгэхээр эдийн засаг гэхээр хэдхэн л асуудал байгаа Монголд. За яг энэнийг ингээл ярьчмаар юм байна. Оростой ингэж ярий. Хятадтай ингэж ярих хэвээр, гурав дахь талтай ингэж ярих хэвээр. Тэгээд дотоодын бас нэг 90 оноос харьцуулахад дотоодын энэ хувийн хөвшил бизнесгээ босоод ирлээ шүү дээ. Одоо тэр хүмүүстэй итгэх хэрэгтэй. Тэгэл энэ бүхэндээ нийцүүлээ төвийг сахих гэхээр энгийн үйл ажиллагаанд оролцож болд юм байна. Ерөөсөн нүүбийн гаргасан шийдвэрийг л даагна гэж байгаа юм байна. Энгийн үг шүү дээ. Гэртээ бол гэрийнхээ хуулиар явъя, олон улсад бол нүүбийн хуулиар явъя гэхэл. Тэгэл тэрэн дээр шийдвэрээ гаргачих хэвээр. Энд дээр зүгээр эргүүлж хэлэхэд би энэ тухай Путин ерөнхийлөгчтэй ярьж исэн. Тэгэхэд бол одоо ер нь Оросын тал бол мэдээж болгоомжтой байгаа бас өөрийн чинь хэлдэг ингээд ардчлалын тал одоо баруун нийм бас нөлөө Монголд байна ингээд бий даагаад гээд гэтэл бид нэр энэ хөршөөсөө явж чадахгүй. Тэгэхээр аль нэг талд нь бид нар аюултай орон бишээ. Ерөөсөө л төвийг сахихын нөгөө үг нь инг тавьмч шүү дээ. Тэр чи оролдог үг нь инг тавьны бодлоготой л орон байхгүй зүгээр л тайван амглан хинтээч сайн харилцдаг л орон гэсэн утгатай шүү дээ. Тэгээд тэрнийг хэлэхэдгүй наачм бол би дэмжинэ гэж Путин ерөнхийлөгчүүд гэдэг үс. А урд талаас бол юу гэдэг байсан бэ хэр би нэг хууль санаачлал их хурлаар оруулах гэд тэг олонхын дэмжлэг аваагүй шүү дээ. Байнгын орон дээр хэлчихэж байгаа буцаж ирсэн. Тэгэхэд урд талынхан юу гэдэг вэ хэр танах яг бодлого нөгөө их хурлаар таны санаачилсан бодлого орсон юм билэ. Тэр дэмжигдэх юм бол тэгэл бид нар бол танаа бодлогыг дэмжээл явж шүү дээ гэдэг ийм байдгийн шүү. А тэгээд тэр чинь бүр Австри одоо Швейцар тэгэл бусад 12 орон Монгол нэмэгдээд нүүбээр тогтоол батлуулахар санаачлагч 12 орон гараад ирсэн шүү дээ Монголыг дэмжиж танаа байр суурь. Энэ нь юу вэ гэхээр Монгол тэр олон улсын байгууллагууд орж ирдэг. Бид нар тайван альч үед тогтвортой орон байна л гэдгээл хоёр хувьгаар л хэлчихэж байгаа. А манай үндсэн хууль дээр олон тулгуурт инг тавьынч гэдэг чинь төвийг сахисан орон л гэсэн үг байхгүй. Тэгэхээр шаардлагатай бол үндсэн хуулийн дээр төвийг сахих гэж төвийг сахисан инг тавьынч олон тулгуурт одоо гадаад бодлоготой төвийг сахисан орон байна гэсэн хоёр үгэл нэмэгдэл хангалттай. Тэрнийхээ дагуу нэг хуудас хууль гаргаад тэгэл олон улсад зарлаар нүүбийн ерөнхий асан хэмжээгээр батлуулчихдаг юм. Тэгэхээр ер нь зүгээр энэ Украины асуудал одоо улам даймжирад магадгүй дэлхийн 3 дугаар дайн үүсэх ийм эрсдэлтэй нөхцөл байдал байна гэдгийг ерөнхийдөө Путин ч бас онцлоод байгаа. Тэгэхээр ер нь цаашдаа энэ байдал даймжирах юм бол жижиг орнуудтай яах вэ? Зүгээр хараа суух уу? Нөгөө нэг бүнкерт ороод бүгдээрээ одоо уучраа олдцооч гэдэг ийм байр суурийг одоо илэрхийлэх ийм шаардлага байна гэж харагдаад байна л да. Ер нь одоо бол маргааш явуулахыг бол бид нар хэнч хэлж мэдэхгүй. Тийм учраас маш болгоомжтой энэ үед одоо эрчимтэй тийм л үйл ажиллагаа явуулах хэрэгтэй байна да. Одоо бол нэг нийлээд нэгдээд
санаа бодлоо нийлүүлээд зүтгэхэд бол бас их олон асуудлыг шийдэх боломж бий. Тийм. Байдал одоо ер нь зүгээр ялагч байхгүй тийм хэрвээ цөмийнтэй үүсэх юм бол ялагч байхгүй гэдэг дээр аль аль тал нь хүлэн зөвшөөрч байгаа мөхтлөө одоо хоорондоо эвзүүг олох энэ тал руу бас санаачлаг гарахгүй байгаа харагдаад байна л да. Яг хөө яг Путин ерөнхийлөгчийн үед нэг тийм дурсамжийн төлөөл дан хийгээд бас энэ хүн бол маш их бодсон гэж би бодож байгаа. Би ч нэг 30-аад удаа уулзсан хүн шүү дээ. Ян зүрийн төвшөнд тэгээд уулзчихад бол энэ хүний бодол яг тэр төвшөнд ачаа өрч байгаа хүн юу бодож байгаа хүн. Энэ дан эхлэхэд энэ бол бүр хэдэн жилийн өмнөөс мэдээж бодоол тунгаагаал яваад байгаа. Тэгэд тэгжил тэгэл хийсэн зүгээр миний харж байгаа нэг тийм дурсамжийн төлөө те. Үнэхээр Оросыг одоо хамгаалсан их орондоо хайртай. Тэгээд тэнд одоо ингээ гадны дайсны эсрэг бол жинхэнэ үзэжсэн манай хүчтэй үдирдэгч гэдэг л нэг ийм юм үлдэх гэсэн нэг ийм л арга. Тэгээд тэр нь яг олон нийтэд хүлээгдэж авахар буруу болчих. Тэгээд ганц дүгнэлт хийж болж байгаа. Ер нь дайн гэдэг бол олон улсын асуудлыг шийдэх арга хэрэгсэл биш болчих. 19-дүгээр 100 одоо бүр дээр үе Чингис хааны үед юм уу тэр тийм байсан байх. Гол арга л байж л дээ. А одоо бол тэр арга хуучирчихсан. Ягаад гэвэл хүмүүс дэмжих болчих. Тэг хүмүүс их хөөгдөг. Одоо би зөвлөлт цэргийн сургуульд 5 жил сурсан хүн шүү дээ. Тэнд сурж байхдаа л НАТО-той яаж байлдах уу гэдгийг л заалгаж байгаа шүү дээ. Тэнд гол ярьдаг юм бол зөвлөлтийн доктринаар. Одоо энэ Оросын юм бол бас нэг тийм хуучирчээд байгаа нь харагдаад байна. Тэр үжил санаагаар яваад байна. Тэгэхээр дэлхийн 2 дугаар дайны үеэр бол монголчууд бол Оросд бол тултлан дэмжиж ирсэн шүү дээ. Одоо ч Оросын ард түмэнтэй тэр дайны гэсэн үсч байгаа хүмүүстэй бид нар бол сэтгэл санааны хувьд бол нэг байгаа. Тэгэхээр энэнийг зөв ойлгох болохгүй юм байхгүй юм шиг байна. Ер нь зүгээр яг уу байгалийн хин хоолойг Монголын нутгаар одоо дайруулах асуудал олон жил яригдж байгаа. Сая одоо Украины дайн эхлэхдээ зэрэгсээд энэ асуудал нэлээд эрчимжих шинжтэй болоод эхлэнгүүт хүмүүс бас эргээд болгоомжилж байна л та. Магдгүй Монгол улс одоо ингээд ямар нэгэн байдлаар байгалийн хин хоолой Монголоор татангууд одоо тэр хамгаалтын бүсийг нь одоо бид нэр өөрсдөө хамгаална гэдэг Оросын элчин мэдэгдчихэнгүүд ер нь зүгээр Оросын зэрэг ороод их юм биш үзе гэсэн ийм бас нэг юм болгоомжтой байна. Таны хувьд ер нь юу гэж харж байна? Тэг. Эрх чөлөөтэй ардчилсан орны нэг гайхамшиг юм. Энэ тухай одоо тэр шийдвэр улсын хурал дээр ч яриаг байгаа шүү дээ. Тэрнээс өмнө ард иргэд яриад байр суурь илэрхийлээд байгаа. Энэ бол гайхалтай юм л да. Тэгэхээр энэ бүр илүү явах шүү дээ. Тэгээд сая ч ерөнхийлөгч нарын уулзалтын үеэр жишээлбэл энэ тухай бас бид нар санаа оноогоо хэлсэн. Тэгээд миний хувьд бол зүгээр миний харж байгаагаар за нэгдүгээрт энэ хин хоолой татахад мөнгө хэрэгтэй. Яг өнөө маргааштай бол Оросын албаны бас тэр их хэмжээний хөрөнгө оруулалт хийх ямар ч боломж алга. Тийм биз дээ тий. А хоёр дугаарт нь тэрнийг авч хэрэглэх гэж байгаа нь манай урд хөрш хятад. Хятадын зүгээс маш тодорхой юм хэлээгүү. Одоо бүр ямар үнээр авах юм үгүй юу. Тэгээ яаж оролцох юм тийм ээ. Энэ тухай гэрээний тодорхой болог байна. Энэ тухай яриаг байгаа шүү дээ. Хятад бол яг Монголоор явах гэж байгаа энэ хийн хоолойны асуудлаар бол маш тодорхой юм огт хэлээгүү. Тэгэхээр эн чин а дээр нь Монголын хувьд яг явахаар энэ бол Монгол цоо шин юм. Маш цоо шин. Энэ хийн хоолой юм чинь цоо шин юм билээ. Би тэгээд энэ хийн хоолой асуудал ч одоо ч яригдчихш өмнө ч яригддаг. Тэгээ миний нэг барьдаг зарчим энэ дээр бол бид нар ч хоёр хөрш тэгэл янз бүрийн сонирхол байгаа учраас яг төр удирдж байгаа хүмүүс бол их болгоомжтой бодолтой хандах ёстой. Тэр бол зөв. Тэгэл эхний ээлжинд ер нь ач холбогдлоор нь асуудлаа хуваачмаар байна. Тэгэл Оростой юу вэ гэхээр үгүй ерөөсөө манай одоо гол бодоод байгаа юм чинь нөгөө талын зам энэ төр гэл. Энэ тэгэл бүсва зам дахиад ядтаа. Энэ дундуураа л орчин үеийн маш хурдтай энэ автозамын асуудлыг шийдээ. Энэ дархны зам гэл одоо бид нэр шийдэж чадахгүй л хэдэн жил болж байна шүү дээ. Тэрнийг л дөрвөн урсгалтай ёстой замын үйд рүү гарсан эхлээд замынхаа асуудлыг ярья. Энийгээ бид нэр хийх гээл ингээл явж гин. Дараа нь ерөөсөө төмөр замаа ярья. Төмөр замчны ганцхан ийм юутай дэлхийд хамгийн удаа явдаг хамгийн хоцрогдсон ийм бүтц. Бүр Сталины үеийн ганц гэрээтэй тэн дээр тулгуурлаж явдаг шүү дээ. Магдгүй энэ төмөр замыг үнэхээр зах зээл энэ зарчим руу шилжүүлээд урттай явуулаад бид нэр хөрөнгө оруулалтаа олъё. Ерөөсөө энэ төмөр зам чинь төмөр замын танаад байгаа 50% авах ч гэдэг юм уу. Ийм санал одоо ярьж болно шүү дээ. Үнэхээр нөгөө талд бол бас дахиад мөнгө төгрөг их усүр хэрэгтэй л байгаа. Яг тэр аж ахуйн хэмжээнд нь оруулаад маш хурдтай Монголын төмөр замаар дамжаал тэр Оросын бүтээгдэхүүн Оросууд хүсэж байгаа бүтээгдэхүүнээ урдаас татдаг тийм болчих юм бол энэ ч асар том асуудал үү дээ. Жишээл энэ байна л гэж ярих хэвээр. Тэгэхээр ер нь эхлээ замаа дараа нь төмөр замаа. Гэхдээ хэвж байгаа л яг одоо хийн хоолон тухай асуудал гарч ирж байгаа нэгэд ингээд ач холбогдлоор нь зэрэглэлээр нь ярихаар ямар ч улс орон орсч бай хятадч бай манай хүмүүс бас нэг тэгж удаа эдний хэлснээр биш
бид өөрсдийнхөө бодож байгаа хүсэл санаа тэр зорилго маш зөв ойлгох хэрэгтэй байхгүй юу? Таны хэлснээр бол одоо хамтарсан нийгэмлэг гэсэн Орос Монголын хамтарсан нийгэмлэг гэсэн төмөр замынхаа одоо 50% бол Оросудаас одоо худалдаж авах асуудлыг санал тавих санал болсон гэж шууд тавих хэрэгтэй шүү дээ болцсон тий. Тий энэ ч өмнө нь ч л яригддаг л бас нэг асуудал аль 90-ад оны үеч яригдж байсан. Аа манад бас эдийн засгийн хүнд байна. Яг ийм үед зүгээр яг худалдаж авах тэр их усрын асуудал бас байгаа юу гэдэг. Тэр тэгэл дахиад хувийн хөвшилтэйгээ. Хувийн хөвшиллээ дарамтлалдаг биш хувийн хөвшлөө урамшуулдаг жоохон томхон зоригтой авийн хөвгдөд монголчууд зөндөө байгаа шүү дээ. Тэр энэ төмөр замаа барих гэж одоо удсаар байтал орсууд одоо бидний өрсөлдөгч болоод одоо хятад их хэмжээний нүүрс гаргаад ирэхээр бид нүүрсээ яаж зарах вэ гэдэг ийм толгойн өвчин бий болж эхэлж байна. Яг нэгэн цагт алдагдсан боломж гэж нэг тийм тийм үнэн үнэн тийм 60-аас 70 сая 60-аас 70 их найдын их найд биш одоо 60-аас 70 тэрбум доллар гэдэг ч одоо ямар их мөнгө вэ тийм Монголын эдийн засгийг 3 4 дахин нэмчихээр дээрэс нь бид нар тэр 60-аас 70 тэрбумыг чинь бас нөгөө нэг 70 120 150 нөгөө нүүрсний үн тийм байхаар тооцоод байгаа шүү дээ. Одоо ч нөгөө Австралитай улс төрийн асуудал бий болоод асуудал гараад Австрал зүгээр усаар хөвүүлэл хятадын занаас чинь хэдэн төрлөөр нүүрсээ хагадаг байсан. Тэр нь бол ерөнхийдөө зогсоод ирэхээр манай энэ нүүрсний үн нэмэгдээд ер нь дэлхий дээр нүүрсний хэрэглээний асуудал гарч ирээд манай хөршийн хөвд шүү дээ. Тэгэл энэ ч бараг 400 хүрээд байгаа мод 300-аас бараг 400 ч гэхэл бодлоо да тийм ээ. Өмнө 100 доллар байсан юм 400. Дахиад тэргээр үржүүлэх юм бол асар их том боломж алдагдсан. А гэтэл энэ дээр дахиад л шинээр ярих хэрэгтэй. Нүүрсийг чинь эргүүлээ тэр үед Японоор одоо хэлж гээсэн тийм ээ. Юун тэр 100 жил мэл гэдэг чинь худлаа байсан шүү дээ. Яг гэрээнийх нь юм нь болохоор 30 жилээр. Гэхдээ та нар ийм юм ажил хийсэн байна. Төмөр замаа барь. Тэр нэг лиценз мэцэнз нь төрд байгаа шүү дээ. Тэрний чинь нөгөө хятад өгч худалдсан гэж ингээд худлаа л яриад байдаг. Лиценз нь төрд байгаа. Тэм зүгээр л операторыг л шалгаруулж байгаа. Дээр нь тэр төмөр зам барихыг шалгаруулж байгаа. Хажуугаар нөгөө нүүрсээ одоо угаадаг бол үйлдвэр барь, цахилгаан станц барь гэл. Нэг баахан ачаалсан шүү дээ. Тэгэхээр ийм нэг хамтрал бий болсон. Энэ бол түүхэн боломж л доо. Тэгээ 10 жилийн өмнө алдсан. Энэ түүхэн боломж одоо л мэдээд дахид давтагдахгүй. А гэхдээ арай өөр нөхцлөөр бас шийдэх боломж байх шиг байна. Ямар ч гэсэн автомашинаар зөөрснөөс илүү одоо боломж бол гарна гэж харагдав. Тий, автомашинаараас зөөж бол энэ төмөр замаа тавьчих чадаагүй байхад ганц урсгалтай юм хоёр урсгалтай автомашин автозам тэр хувийнх нь тавьчихсан байсаа хажуугаар нь төмөр замын хэрүүл гэж яхаар баг хажуугаар нь би тэр үед хэлжсэн дахиад нэг хоёр урсгалтай автозам тавьчихэл нөгөө нэг ингэж эргэдэг. Одоо тэр зам дээрээ чигцэлдэл явж өгөхгүй шүү дээ. Хоёр урсгалаар манай машин гарч идэг, хоёр урсгалаар орж ирж идэг. 30 сая тонны үрс гаргая гэвэл өдөр бүхэн 1000 могон гарах хэрэгтэй мөлий шүү дээ. Тэгжээж 30 сая төгрөн юу? Одоо ч нэг 150, 400 дээр үе чинь нэг үе 1500 тэвш гарч ирсэн гэсэн шүү дээ. Тэгэхээр энэс гадна бас тэр нүүрсний үн дээр ажилтдаг нэг юм сүлжээ байна уу гэсэн ийм асуудал байна л да. Таны үед ч гэсэн бас ингээд нүүрс алга болсон гэдэг асуудал яригдчихсэн. Уурхаан аман дээрээс одоо 60 70 доллараар авчаал хил гаргаал энэ 120 30 доллараар зарчдаг. Тэгэхээр энэ дундаас их нуглаа үсэт байна уу? Та юу? Одоо энэ хэвлэлийн л ажиллах ажил шүү дээ. Төмний нөгөө шилэн данс. А тэгээд тэр муухай юм аа бол хэлийн цаа нөгөө хятадтайгаа хөвөлдөж хийгээд байгаа бах. Шууд л хятадд хэлэх хэрэгтэй шүү дээ. Сижинпийн дарагуулын авилгалтай шүү дээ. Маш хүчтэй тэмцэж байгаа шүү дээ. Манай энэ нүүрчин дээр маш том авилгал яваад байна. Манайхан ч оролцоод байна. Энийг хоёр талаас алга болгоё гэж ингээд л жишээлбэл нэг шийдэх ёстой асуудал байхгүй юу? Үнэхээр дэлхийн зах зээл дээр 400-аар өгж байгаа бол бид нэр 400-аар төхүүлж л өгье л да. Тэнд нашиг хийдэг үрд. Тэнд дээр хідэн нуглаа явж байгаа. Энэ авилгалтай тэмцэх газар мазар одоо юу хараад байна? Одоо нэг тагнуул юу хараад байна? Энэ бүхний мөрддөг харддаг улсууд юу хараад байна тийм ээ? Таны үед бас ийм хулгай байсан л да. Тэгэхээр танд ер нь мэдээлэл байсан л байж таа. Байхгүй байхгүй. Тэр нэг тийгэд биднэрт ирдэг зүйл биш. За дээрэс нь нөгөө 70 доллараар гарч идэг. Тэгээд энэ нүүрс мүүрс гэдэг чинь болвол тэндэл явдаг. Бид нар энэ л төмөр замаа барья. Өшөө ийм боломж байна гэл нөгөө л Япон Мопоно оруулъя л гэдэг байсан. Одоо бол энэ цаг хугацаагаар бас мэдрэгдэж байна л да. Тэгэхээр тэр үеэс л баг багаар л нэмэгдсэн байх энэ юм чинь тийм энэ муу юм чинь. Одоо бол үнэхээр энэ бол нөгөө асар өндөр үнэтэй бол 400 болоод ирэхэд тэр дундас чи хэлээд нь штэ 100 хэдэрч гардаг юм аман дээрээ зарж байгаа гэтэл цаана сонсоод байхаар 400 гэх юм тэгээд тэр дунд байгаа тэр юу ч нь юу болоод байна. А тэр үед магадгүй дал за дээр нөгөө нэг чалко малко гэл 5 жилэр чөлөө урчлаад нөгөө нэг гэрээ хийгээд өгцөн зүгээр хэрэндээ нүүрсээ ачуулдаг тийм алдагдaltaй байдалд орсон байсан штэ. Тэгэхээр ер нь зүгээр нүүрс цэсний экспорт ер нь одоо тодорхой хэмжээнд гацсан сааталтай байгаа энэ үед ер нь зүгээр урьчлаад одоо чалко шиг урьчлаад төлбөрөө аваад дараа нь ингээд одоо бартер маягаар нүүрс цэсээ гаргая гэдэг ийм бас аргачлал бас одоогийн засгийн газар одоо хэрэгжүүлж байгаа гэж хараад байгаа. Энэ юм бодиттой боломжтой харагдаж байна. Хамгийн хэлбэр шийдэл хамгийн муу шийдэл үүдэг шүү дээ.
Тэгэхээр энд бол бүтцийн өөрчлөлт гэдэг юм уу тэр их хурлын гишүүд яриад байгаа нөгөө нэг төрийн юм чинь том компаниуд энэ минь нэг өөрчлөлт барья гэдэг байгаа энэ лүгэл хурдан орох хэрэгтэй. Тэгэл төрийн гэдэг чинь бол тэр даргаын л өмч. Тэгэхээр төлбөрийг өөрчилж авах энэ одоо аргыг бол та үгүй энэ бол баянгаал биш хамгийн хямдхан л арга шүү дээ. Авахтаа тэгвэл цаана ямар нөхцөл байх уу яах вэ гэх зөндөө олон юм байгаа. Манайхан чинь бол бас л их залхуу улсууд шүү дээ. Бараг л тэр гэрээ хийхэд хятадын бичиж ирсэн төслөөр л Монгол руу орчуулсан төслөөр ордог болохоос биш. Яг Монгол улсын ирэх ашиг хаана байна гээл. Тэгээд тавьдаг тийм юм бол байхгүй л явж ирсэн. Хэрвээ та одоо ерөнхий сайд байсан бол энэ одоо үнийн өсөлтийг энэ инфляцийн хөөрөгдлийг ер нь яаж зохицуулах вэ? Ер нь аливаа асуудал аль цэцгийн үед юм уу аль ч үед хүндрэл байж л таараа тийм. А шийдэхэд бэлэн болцсон. Ард түмнээр хэлцэхдээ хүмүүс яриад 10 жил яриад одоо шууд улс төрийн шийдэл гаргахад бэлэн болцсон. Маш их асуудал байна. Тэрний нэг нь магадгүй одоо энэ төмөр зам таван толгой тойрсон асуудал. Өмнө ч бас одоо тэр ерөнхий сайд яг хэлж явах шиг байлаа шүү дээ. Энд ийм юм байна аа. Эн дээр бол одоо ажиллана, зоригтой ажиллана гэл. Одоо тэрний дараа л нөгөө үйлдэл хэрэгтэй л болчиход байна. Тийм. Яг зарлж гээ. А үйлдэл нь маш чухал. Үнийн өсөлтийг хязгаарлахын тулд тодорхой гурван бүтээгдэхүүн дээр бас нөөц бүрдүүлэх замаар л одоо хязгаарлана гэдэг юм л да. Энэ нь ер нь хэр бодтой Өө тэр бүтээгчдэд дэмжинэ гэдэг шиг хариулт бол маш амархан шүү дээ. Бүтээгчдэд дэмжих энэ бараа тэр юмыг л улам л их болгох хэрэгтэй. Сайн миний хаб гэж хэллээ те. Агаарын энэ тээвэрлэлд орж ирдэг тэр чингэлэг тээвэр, агаарын тэр карго тээвэр гэхтэл Монголын эдийн засгч бас хайцсангуу одоо боломжийн жижиг хэвтрийн эдийн засгчтэй те хэрэглээ энэ тэр 3 сая 3.4 сая хүн гэдэг чинь. Энийг хараад энд бол нэг том өөрчлөлт гарахт оюунлогоо гэрээхтэл манай эдийн засгт ямар өөрчлөлт гардаг вүлээ ямар нөлөө авч ирж байна яг тэрнтэй адилхан зөвөрл жагсаагаад хийхэд бэлэн болцсон одоо маш олон асуудлууд байгаа шүү дээ. Сая засгийн газар бол оюунлогоо гэрээн дээр бас одоо Монголд ашигтай байдлаар одоо өөрчлөлт хийсэн гэж тодорхой алхам хийсэн гэж харж байна. Гэхдээ ер нь цаашдаа бас ямар ямар асуудлыг ер нь шийдэх шаардлага байна гэж таарж байна. Энэ дээр би нэг дүгнэлт хийж байгаа тэр нь юу вэ гэхээр ер нь оюун толгойтой харилцах монголчуудын аргал энэ байсан юм ба шүү дээ. 2000 онд гэрээ байгуулсан, гэрээ нь муу сайн гэдэг баахан ярин тэр юм болсон гэл. Дараа нь тэр үнийн уурхай эхлүүлэх гэрээ байгууллаа, гадна дотн хийлээ, тэр буруу зөрүү гэл ярьлаа. Тэгсээр байгаа л одоо сая засгийн газрын үед дахиад тэр өрмтлэгдсэн өрч гэдэг юм 34 асуудал гэл ингээл ярьлаа. Энийг ингэ цул гэж харах хэрэгтэй. Ер нь гадны энэ том хөрөнгө оруулагчтай энэ том юмнуудаа харьцахад эн чинь монгол аргал юм ба шүү дээ. Эн чинь нөгөө эрхчлэл арчлын чинь нэг арга шүү дээ. Нэг хэсэг нь шүүмжлэл, улс төржил, попрол гэдэг нөгөө тал нь юмаа тайлбарлах гээл үзэн ядагдал янз бүрийн юм болдог. Тэгсээр явал энэ амжилтанд хүрч байгаа. Маш их хэрэлддэг, хэрэлцсээр байгаад харин хөөгөө гаргадаг биш. Өөрийнхөө эрх ашгийг тавьсаар байгаа гүйцэлдүүлж чадчихж байгаа биз дээ бид нар. Одоо эднэс ч гэсэн бодож байгаа шүү дээ. Бас л эвгүйл гарууд юм даа гэж те. Ер нь бол нэг нь ингээл бараг л хөөгөө гаргана л гээд орилоод байдаг, нэг нь тэгнэл гээд байдаг, зарим нь шорон оронл гээд байдаг. Гэтэл эн чи юу вэ? Ингээд явсаар байгаа л эрх ашгаа гүйцэлдүүлж чадчихжээ шүү дээ гэдэг. Эрдэнтийн 49%-ыг одоо худалдаж авсан асуудал дээр таныг бас сахад эрдэнүлэг гэдэг хүнтэй бас хамтрагч байсан, ардн байсан гэсэн юм хардлага одоо ч гэсэн байдаг л да. Та энэ дэр Тэр нь зүгээр энэ Монголд ашигтай өнөөдөр ямар ашиг байна, ямар юу болж байна гэдгийг л бид нар харчих хэрэгтэй. 49% болж орж ирээд Монголд одоо 100% болж, Монгол 100% болсноос Монголын ард түмэнд одоо ашигтай байна уу, ашиггүй байна уу? Ер нь юмыг бол жоохон урт хугацаагаар нь харчихад зүгээр шүү дээ. Тий. Яг хөө Монголд орж ирснийг нь бол зарим хүн бол энэ зөв алхам байсан гэж харж байгаа. Гэхдээ зүгээр ер нь бас дархны төмөрлөгч гэдэг юм уу те. Бусад хөтөлгөгч зэрэг одоо томоохон одоо төрийн өмчүүдийг бас ингээд хямдхан бодлоод авцсан ийм сүлжээ байна гэдэл яриад байна л да. Гэхдээ энэ ч одоо өмнөх ерөнхийлөгч одоо ч гэсэн ингээд наадуулчин бүтэн шалгаал нөгөө тийм сүлжээ байгуул айлуулж илэх болцсон шүү дээ. Тэгэхээр тэрийн дотор илбэгдэрж оролцоо байсан бол өнөөдөр энд суулж явахгүй чамтай яриад энэ бол ойлгомжтой. Тэгээд эн чинь цаг хугацаагаар явдаг юм байна. А би зүгээр ажлын гараагаа айл 82 онд 10 дугаараа төгсөөл би Эрдэнэ төвлөрт ажлын гараагаа тэнд эхэлж ирсэн. А тэгэхэд тэгээд эхэлж яхад ер нь 30 жилийн дараа бол ингээд энэ одоо үйлдвэрийн үйл ажиллагаа ингээд зогсноч гэдэг юм нэг тийм бүр зөвлөлтийн өөрсдийнх нь гаргасан юм шүү дээ. Одоо эн чинь 40-50 руугаа өгчөн шүү дээ. Тэгэхээр саяхан л гэхдээ ер нь өнгөрсөн хугацаанд бараг одоо бараг 600 тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалт хэрэгтэй байна гэж хэлээ. Тэгэл миний нэг үгэн дээр тоглоод одоо тэр нэг үнэ мүнэ гэсэн нэгж байгаа л илбэгдэрж өөр авах гэж ирсэн юм байна. Над хизээч төрд ажиллаж исэн тэр 90 оноос хойш энэ улс төр ийм юмд явсан хүн тийм юм бодогддгүй шүү дээ. А тэрний зүгээр хүмүүс бөөн янзаар нь ярьж болно. Тэн дээр би ерөөсөө эмзэгэлдэг. Тэгэл яриа тулга, тэгэ шалга, үз
Тэгсээр бол энэ цаг хугацаа гэдэг чинь хамгийн том шүүгч байхгүй. Явсаар байтал үнэхээр энэ Монголд ашигтай байсан юм уугүй юу те. Үнэхээр 100% ороод ирж байгаа. Тэрний цаан тэр хууль дүрм санхүү тэр янз бүрийн асуудал байсан бол тэрнийг гаргаад хариуцлах тооцоогтой тооцоол явах хэрэгтэй шүү дээ. А гэхдээ нэг сэдвээр одоо ингээд 5 жил 6 жил ярьдаг биш. Энд дээрээ дахиад бид нэр амжилт гаргах хэрэгтэй. Одоо бид нэр харин энэ их зэс гарч байна. 100% Монголын юм чулчлаа. Одоо энэ зэсээ ер нь цаашаа юу болох вэ? Одоо тэр Япон Toyota гэдэг шиг л Эрдэнэт уурхан аман дээр гэдэг шиг л Эрдэнэт үйлдвэрийн хажууд л тэр одоо зэс оролцсон тэр мотор гэдэг ч юм уу. Тэр нөгөө газрын хавар элементтэйгээр нийлүүлдэг ч юм уу. Энэ ч асар их том боломж. Монголд бол одоо маш том боломж гарч ирлээ. Энийг зүгээр л манай Эрдэнэт үйлдвэрийн хажууд гаргаад тэр энэ дэлхийн энэ цахилгаан машины эдэнгийг хийхэд те ингээ гэх юм бол дахиад Монголын эдийн засаг 3 4 дахин нэмэгдэх боломжтой шүү дээ. Ийм хэмжээнд хараад ийм хэмжээнд л ажиллах хэрэгтэй. Энийний хажуугаар чи хараалга нь янз бүрийн болно хүмүүс буруу ойлгоно энэ чинь ард түмний эрх шүү дээ. Тэрнийг ярьжлээг. А чи бол хийх ёстой зөв одоо тийм үйл ажиллагаан дээр л зогсч тэнд наад зах нь саад болж болохгүй шүү дээ. Тэгэхээр бас Эрдэнтийн овоолго дээр бас ингээд тодорхой улс төрчид бас ингээд ашиг олоод яваад байна аа. Тэрний ард таник байна гэдэг. Гэхдээ тийм юм хардаж яриад байгаа. Гэхдээ хардах нь эрх шүү дээ. Тэр одоо тэгээ тий. Ер нь зүгээр тийм эрх ашиг юу ч байхгүй. Тэндээс олдог нэг төгрөг авдаг нэг төгрөг нэг хөв тийм юм ерөөсөө юу ч байхгүй. Хүн тэгж харддаг чи альбом тушаалтай бол тэрний чинь дагаал муу хардлага тэр муу яриа. Бидний өмнө тэр эртний гэрээс эхлэл байсан баг. Тийм учраас энэ дэрөөсөө ач холбогдол өгөөд авах хэрэггүй шүү дээ. Яг гоо энэ эртнийн овоолго бас ашигтай олон тэрбум долларын бас ийм орлого болохоор ийм бүтээгдэхүүн учраас энэ дэр бас улс төрчид орох гэдэг. Гэтэл одоо эртний ард түмэнд одоо хувь одоо болгож тарааж өгмөр байх гэдэг ийм бас асуудал яригдаад байна л да. Үнэхээр хүмүүс тэгж сонирхож байгаа бол тэр хувийн компанийг шахах ёстой байхгүй. Та нар те энэ хувьцаага одоо яг тэр зах зээлийн зарчмаар нь ард иргэддээ хувьцаа эзэмшүүлэх энэ үйл ажиллагаа эхлэе. Паблик болоо гэл олон нийтийн болоо, Монголын ард түмний болоо. Тэхийн тулд магадгүй 30-30% гэл өмнө бид нар ярьдаг байсан 3-3 гэл 33 гэл одоо тэрнээсээ ч болоо. Ерөөсө 100% Эрдэнтесээ эхлүүлвэл яасан. Одоо хэлүүлээ. Юу бол таник одоо эсэргээр тэгэх шаардлага байхгүй, олон нийтийн болох шаардлага байхгүй гэж ярих байх гэсэн чи та эсэргээр яриад. Юу вэ? Тэгэхээр сонирхлын одоо ямар нэг оролцоо байхгүй. Юу гэж байх юм бэ? Юу гэж байх юм? Ард дээргээ тоцроод байгаа үнэхээр амьдрал нь хэцүү байгаа тэр хүмүүстээ яг бодтоо зах зээлийн аргаар тусламаар байна. Түүнээс биш нэг хідэн төгрөг өгөөл хідэн төгрөг чөлөөллөө барьлаа гэхээр эргэж дандаа төлөлт болоод шүү дээ. Одоо тэгэл нөгөө тог могны мөнгө чөлөөллөө Эрдэнтэ орж ирсэн сайхан байна гэж баярлаа сууж ирсэн чинь эргэл нөгөө эрчим хүчний систем чи хөндөрцөн байгаа ч тийм ээ. Ингээл хөндөрцөн ингээл тэр чин дандаа төлбөрт юм байлээ. Тэгэхээр энэ улс төрчдийн ярьж байгаа юмны цаана дандаа тийм чулуу одоо нөгөө ёстой хэнцүүндээ чулуу атгсан нөгөө буян үлдчихэж байгаа нөөх шиг харагдаад байдаг. Гэтэл тэрэн дотор нь дахиад чулуу л явж байгаа байхгүй. Гайл явж байгаа шүү. Тэгэхээр танитай холбоотой бас нэг шүүмжлэл ихээр таны үед одоо шудраг усын хонгил гэж би болоод олон хүмүүсийг бас тэр хонглороо чирсэн гэдэг асуудал байна. Тэгээ одоо ч гэсэн таны одоо томилсон шүүгч нар байгаа учраас зарим асуудлыг шалгахад хүндрэлтэй эсвэл нөгөө талд шийдчихэд байна гэдэг ийм шүүмжлэл хардлага яваад байгаа. Хоёрхан тоо хэлчихв. За. Монголын авилгалын индекс 120 байсан. Намайг ерөнхийлөгч болоход. За. Тэрний 5 жилийн дараа хэд болсныг чи мэдэн дээ те. 120 дээр Монгол өссөн шүү дээ. 72 болсон. Зүгээр л хоёрхан тоо 72. 48 орноор ягаад буутсан юм бэ? Тэр нь чи хууртдаг улсууд биш шүү дээ. Дотоодоос санал асуулга авч идэх хүмүүсийн сэтгэлж. Монголын шүүхэд итгэх иргэдийн итгэл 18% байсан. 5 жил би ажиллахад 65 болж өсөж ирсэн. Тэр Берлин Judiciary Integrity гэж яг тэр авилгалын индекс гэдэг шиг шүүхэд итгэх итгэл тэр юмыг үздэг юм байдаг. Тэр шүүх нэлттэй болон тэр шүүхийн чиглэлийн хуулиуд өөрчлөгдөн. Тэгээд тэрний эргээд буруу байна гэж солих барих гэж дахиад асуудал боллоо шүү дээ тий. Тэр аюулгүй зөвлөлөөр томилтогч болох билүү юу ч үлээ тэгээд өөрчлөлтэй үрдэг. Ингээд эндээс ухраад байгаа. А зүгээр би түрүүн хэлсэн дэвшилтэй гэж үзэж байгаа юм а баг их хурал дээр жагсаалт гаргаж хагаад энэнийг бол муужруулахгүй ээ. Сайжруулвал сайн л үзгээл ингээд явчмаар байгаа. Яг зүгээр асемийн үеэр одоо их хэмжээний зардал гарсаа дундаас нь бас мөнгө завшсан байж болзошгүй гэдэг юм хардлагын төдөв яваад байгаа шүү дээ. Яаж тийм сэтгэл байж болох вэ? Чи зүгээр л боддоо АСМ гээд хоёр твийн өдөрдөгчд Монгол цуглуулж яхад тэрэнд зориулээд нэг 21 тэрбум төгрөг. 21 тэрбум төгрөг шүү дээ. Одоо баг наадмын төсөв тийм байх шүү. Одоо юу болж байна те? Бүг нэг хоёр наадмын төсөвч байж магадгүй те? Тэгэхэд тэн дээр 19 тэрбум төгрөг дахиад үлдсэн одоо 2 тэрбум төгрөг нь босч байгаа шүү дээ те? Төсвөөс одоо гаргаж байгаа.
А тэгээ дээр нь юмыг зөв шийтгэл арга байхгүй. Ерөөсөө л дагуулж тэр зочид буудал барих марх гэдгийг хувийн хвчлэр хийлгээл. Хувийн хвчлийн нэг тавьдаг юм зээл мөнгө гээл. Тэгээ манайхан тэр нөгөө зээлийн хүүг нь арай бага болгоно ашэмийн нэмийг л бүх улс орондоо яраа нэрээ авч гарыг гээл ингэхэд дараа нь зээлийн хүү дээрээ ч үндсэн юм байлээ шүү дээ. Үнэхээр муухай. А дээрээс нь тэр хятадын тусламж гээл тэгэхэд манай энэ цагдаа хүчний байгууллагуудын тэр бүх машин техник өөрчлөгдсөн солигдсон гээл. Тэнд нэг автобус гээл ярддаг тийм. 9 сард солонгосоос орж ирэх байсан автобусыг л 6 сард аваад ашэмд 3 хоног л хэрэгжилж байгаа. Тэнд тусдаа ингээд байшин бариад байж байгаа юм дээр л харин бид нэр хувийн хөвшил тэр барьж байгаа хувийн хөвшилтэй хүндрэл учруулж байгаа шүү. 3 хоног хүн амьдруулчээ тэгээ буцаага та нар зараараа гэж хэлж байгаа шүү. Гэтэл тэрнийг яаж зарах вэ? Тэр наа чин ашиэн болсон тэр удирдахч тэр ерөнхий сайд тэр хүн амьдраад 3 хоног юм а нэг тийм муу юм болоогүй ч гэдэм үү. Тэрнийг яаж давуутал болгох вэ гэл. Дандаа тэр бүх үйл ажиллагаа гэж нэ хувийн хөвшил хийсэн. Наад бол чи бүгдийн дуудаж асууж шалгаж зүгээр бөө юм болсон. Намаг ерөнхийлөгч байхад хүртэл тэр тухай ярьдаг л байрдаг л байсан шүү дээ. Дуудлагүй гэдэг нь тэргүүр чинь төмөн амтэн асуугаад дуудаад шалгаад энд үнэхээр юу ч байхгүй юм байна. Яаж тийм сэтгэл байж болох юм бэ? Наад зах нь Асими хотхныг одоо ингээд хитгэн хүн ингээд хямдхан автсан юм шүү гэдэг асуудал. Гэхдээ хитгэн хүн юу байх вэ? Хувийн хөвчлөөр л хийлэгж байгаа шүү дээ. Хувийн хөвчлэн тэр байна энтэй юу яасан? Тэрний дараа элбэгд орж тэнд байшинтай уулцсан ч гэдэм үү гэл өнөөдөр хүртэл тийм юм яриад сууж байгаа шүү дээ. Тийм юм ерөөсөө байж болохгүй шүү. Асими хотхон тийшэл яаж байж болох юм бэ? Энд чинь ерөөсөө байх аргагүй шүү дээ. Гэхдээ хүмүүс тэгэл ярьж илээ. Ийм юмд чи ач холбогдол өгөөд нэг тийм PR-ийн устгах шиг, PR-ийн засгийн газар шиг чамайг тэгж асуу. Харин тийм иргэд тэгж хардах хэрэгтэй. Тэгж ярих хэрэг чи тэгж асуух хэрэгтэй. Би ингээл тайлбар хэлчихлээ. Ерөнхийлөгч нар одоо ажлаасаа буухад одоо 4 жил бол хамгаалтанд байдаг. Дээрээс нь усаас бол байр өгдөг гэж байгаа юм уу? Танд буусны дараа усаас аваагүй аваагүй байр өгөөгүй юу? Аваагүй тий. Өгөөгүй. Эсвэл танд өгснэг нь тааваагүй юм уу? Эсвэл өгөөгүй юм уу? Мэдхгүй мэдхгүй тэрнийг одоо. Аха. Тэр нэг тогтоол байдаг ч гэлээ. Аха. Тэгэхээр одоо ерэн зүгээр таны хөрөнгө орлогын мэдүүлэг та одоо өгдөг хэвэрээ юу? Эсвэл одоо ерөнхийдөө буусанаас хойш таны хөрөнгө орлог буурсан уу, нэмэгдсэн үү гэдэг дээр сонирхол. Гэхдээ наа чи 90 оноос хойш бид нарыг улс төрлөө орхот л эхлээл харддаг шүү дээ. Тэр их хурлын гишүүн байхдаа ч хүртэл тийм л одоо яригддаг дараа нь тэр сайд дарга гэж ингэхэд байдаг. Чи хамгийн гол нь өөрийнхөө явах замаараа яваал тэр хийх ёстой юм аа, улс орныхоо төлөө хийх ёстой юм аа хийгээл явах хэрэгтэй. Ер нь улс төрлөө орсон бол чамайг өгтөл шүүмжлэн шүү дээ. Өгтөл чинь шүүмж, өгтөл гэдэг чинь нүд амтлын шүүмжлэн л гэсэн үг. Нүд амтлчны тэрний дараач даагна. А тэгвэл чиний зам зөвл байх хэрэгтэй. 90 онд миний анхны бичсэн өгүүлэл үнний мөр цагаан гэж би бичижсэн. Яг л тэр үед ч гэсэн бид нар одоо тэнд байгаа ирэх барьж байгаа улсаа шүүмжилдэг байсан шүү дээ. Энэ хяналт бол гайхамшигтай зүйл. Энэ хяналт та нарын асуудаг ард түмний тэр хардлага бол гайхалтай зүйл. Тэр хүнийг зөвл явуулах гэж тэгээд байгаа. Тэгэхээр ерөөс шудраг ёс гэж юу вэ? Би ч шудраг вэ гэж лоозон нэвшүүлэл ерөнхийлөгч болж ирсэн. Шудраг ёсыг бид нар улс төрчөөс нэхэд байх юм бол буруу. Одоо нэг дүгнэлт хийгээд улс төрчөөс биш шудраг ёсыг бол шүүхээс нэхт юм байна. Яг урд нь бол ерөнхийлөгч шүүгчдийн нэрийг буцаадаг байсан бол одоо буцаахын байлуулаад шууд ёсчлон баталдаг болчлоо гэдэг маань ерөнхийлөгчөөс тодорхой хэмжээгээр хараа тус болж ин л гэж хараад байна л та. Тэгвэл сайн л үсттэй тий. Тэгээд тэнд дэвшил гарах хэвчээ. Тэр шүүхээс шудраг ёсыг нэхэх хэвчээ. Төрөөс хулгай хийдэггүй, төр нь хулгай хийдэггүй байх хэвчээ. Хүн нөөрэө эрхчлөөг эдлээд хөдөлмөрч байх хэвчээ. Ингээл болоо. Ингэх юм бол нийгэмч урагшаал явчих. Одоо сонгуулийн тогтолцоогоо өөрчлөх асуудлыг энэ 2024 оны сонгуулиас өмнө одоо шийдчих боломж байна уу гэж хараад байна л да. Тэгэхээр ялангуяа энэ пропорционал элементиг оруулж ирээд холимог тогтолцоог одоо хуульчилчих юм бол одоо санал гээгддэг тийм үү. Тэгээ энэ жалга давны төсөв баталдаг энэ байдлаас гарна гэсэн хүлээлт байна. Гишүүдийн тоо гэдээ ярьж байна. Тийм гишүүдийн тоог бас нэмэгдэл сонгогдох парламент руугаа одоо төхөх юм магадлал байна гэж хараад. Өмнө нь энэ пропорционал, мажоритар, тэр нөгөө холимог том жижиг гэд бүх замуудаар бид нар явцсан шүү дээ. Ер нь бол ямар нөхцөл байдгүй та нар бүгдээрээ л өөрсдөө мэдж байгаа. Тэгэхээр зүгээр үнэхээр энд одоо тийм элемент оруулъя гэвэл тэгэл оруулаад ярилцаад шийдэх хэрэгтэй. А нөгөө талд нь миний зүгээр харж байгаагаар тэр гишүүдийн тоог нэмнэ гэвэл нэг тоо санаанаас хэлээд байгаа юм. 108 гоё байна одоо 99 гоё байна ч гэдэм үү те. Зүгээр л зарчим ярил л да хэдүүлээ. Хүн амынхаа төлөөлөх тий яг үнэ хүн амынхаа тоотой харьцуулж яриад байна. Тэгвэл яг 40 мянгаар тооцсон чинь их хурл 88 гишүүнтэй л байх юм билэ. Зүгээр зарчим ярих хэрэгтэй. Манай чинь тоо яриад тэгээд ингээд тэгэхээр одоо арчсан юм одоо ингээд сөрөг хүчний үүргээ биелүүлж чадахгүй дотроо ингээд учир олохгүй байгаа талцсан байдалтай байгааг та юу гэж харж байна? Хүнлэгөөс энэ намыг бас дотроо бас ингээд бас өөр юмсэг
байдлаар бодож явдаг л ах та. Тэгэлгүй яах вэ тий. А зүгээр арчилсан нам бол нийлж нэгдэх тэр үйл явц явах хэрэгтэй энэ дэр санаа зовж байгаа. Яг засгийн газар одоо эрхээ аваа засгаа байгуулад явснаар нь хараа дангаараа гэдэг юм арчилсан хүчин 4 жил юм байл шүү дээ. 96-аас 2000 он шүү дээ тийм ээ. 32 жил явжээ. 4 жил нь л одоо хөл бөмбөгөр хэлэх юм бол 4 жил л тэр тэмцээнд оролцсон байна. Тоглолтод оролцсон байна. 28 жил сандал халаад суусан байна шүү дээ. Тэгэхээр эн чинь эргэл ард түмэндийн сонгосон сонголтонд бол буруу болоод байгаа байхгүй юу? Яг үүндээ улсаа ямар болгох гээд байгаа юм? Ардчилсан нам эхлээд өөрийгөө тийм болгох хэрэгтэй. Тонголог болгох гээд байгаа юм уу? Хариуцлагатай болгох гээд байгаа юм уу? Нэгдсэн болгох гээд байгаа юм уу? Гэдэг энэ юм руугаа ер нь явах хэрэгтэй. Дээрээс нь зүгээр энэ ардчил гэдэг ардчилсан нам гэдэг чинь зүгээр нэг нам биш юм байна. Явж явж энэ гуравдагч цонх одоо гуравдагч ертөнц эргчлөө гэж хардсан юм байна. Үндэсний гэж хардсан юм байна. Зүгээр би ингэж боддог шүү дээ. Ардчилсан нам бол үндэсний эх оронч консерватив нам байх шүү дээ. Та ерөнхийлөгчөөс боогод ер нь намынхаа гишүүнчлэгийг сэргэх сонирхол байгаа юу? Эсвэл боломжгүй байдаг лөө хуулиарч юм? Өөрөө мдэггүй юм одоо биш жил гар өмнө ч үлээгээр сэргээлээ гээл одоо хэвлэлээр яваал шуугаа болоод гэсэн. Гэхдээ би нэг зарчим барьсан. Чимээгүй байгаа учраас би таныг одоо хөндлөгөөс ажиглаа суугаад байна гэж харагдав. Нэг зарчим барьсан. Ер нь бол ерөнхийлөгч байсан хүн. Ерөнхийлөгч байна гэдэг бол одоо Монголд бол ингээл төрийн дэргүүн гэдэг чинь хамгийн одоо дээдлэлт нь намаасаа түтгэлцсэн. Намаасаа түтгэлцсэн. Тэгээ ерөнхийлөгчийн нэр хүн тэр юмараа эргээд одоо үйл ажиллагаа улс төрийн албан тушаал нам дахиад улс төр хийнэ гэдэг ингээд явдаг энэ юмыг баг зэрэг хязгаарлах нэг 5 жил ч үлээ нэг хуулийн төсөл явж гэнэ гэсэн шүү дээ. Би яг энэ 5 жил гэдэг зарчмыг яг өөр дээрээ хэрэгжүүл. Би зүгээр жишг болоё гэж бодсон. Би ямар нэг их хурлын сонгуульд өрчлөдөөгүй зү өнгөрсөн 5 жилд. Дахиад одоо янз бүрийн тэр нам төрийн дарга марга гэж яваагүй зү одоо тэгж өрөөсөө яваагүй. 17-ны 4 сард сонгуулийн кампани эхэлж ирсэн. Тэгэхээр би яг энэ 5 жилийнхаа шалгуурыг жишээлбэл өөр дээрээ хангаж байгаа. Наад зах нь ийм ёс зүйтэй л байх хэрэгтэй. Одоо танаа намын даргын сунгаа ингээд сая болоод хүчнтэй хүчингүү гэл ингээд хоёр даргатай, хоёр тамхтай юм шиг ингээд тодорхойгүй байдал үүсчихэл дээч хөхтөр ус хүртэл асуудал ингээд тодорхойгүй байна л да. Энийг та юу гэж харж байна? Ер нь нийлж ярилцаад ингээд явах хэрэгтэй. Хоёр дугаарт нь ийм хилцүүлэхт ороод арчилсан намд өөрт нь одоо сорилт тулгараад байна шүү дээ. А яг бусд нь харж байхад бас ийм байдлаар явах бол буруу юм байна гэж харж байгаа тийм. Бусд хүмүүс сургамж авч байгаа. Хэдийд арчилсан намын гишүүд нэр тэртэй байх уу? Монгол үнэхээр арчилсан, хөгжсөн тийм. Тэр авилгал, тэр идэж уудаг юм нь одоо байдаггүй ч юм уу тийм. Тэнтэй тэмцдэг, тэрнийг одоо эсэргүүцдэг, нөгөө талд нь тэр ард иргэдтэйгээ хамт явдаг, урагшилдаг, одоо төрүүчийн миний хэлээдсэн олон арга хэмжээ хийж чаддаг тийм л нам байх ёстой шүү дээ. Тэхийн бол арчилсан намын гишүүч нүүр бардам явна үстэй. Төвнөөс нь арчилсан нам гэдэг нэрээр дараа нь жоохон явжсэн чинь 3 дахь цонх нь хаагдцсан. Зүгээр Оросын дагуул нам болцсон тийм. Тэгээд тэргээр дамжуулаад үр хөөхт нь хүртэл виз олддгүй болцсон. Ийм байх юм бол эн чинь Монголд сайн юм авчирах ш Монголд гай тарина л гэсэн үг шүү дээ. Таны сайн нэг үг дотор нэг эвгүй сонсож байна л да. Одоо Оросын дагуул нам болчих вэ? Арчилсан нам гэсэн боломжлолтой байгаа юм ба та. Гэхдээ эн чинь дагуул нам болчих вэ гэдэг нь зүгээр л танаа Монгол улс чинь 3 дахь юуруугаар гардаг цонхоо хаах гээд байгаа юм уу? Оросын дагуул нам болчих юм бол тэр 3 дахь ертөнц эрхчлэл арчлын тухай ярих юм байхгүй шүү дээ. Тэргээр дамжуулаад наадвал чинь одоо энэ хоёрынхоо л болчлолд орно шүү дээ. Энэ хоёрынхоо л үгээр явдаг л болно шүү дээ. Ер нь бол ойлгомжтой. Дээрээс нь дамжаад 3 дахь талын цонхоч юм байхгүй бол тэгэл тэр 90 оны арчил тусгаар тогтнол бий даасан байдал. Маш олон юм чаалга болно. Шууд одоо Джейкоб Баттлаг даргаыг л хэлэх гээд байна уугүй юу? Одоо өөрөө юу ч гэж бодож байна. Тэгж шүүж харагдал энэ гэдэг. Ер нь зүгээр тэгж харагдаад байна л дээ, тийм ээ. Сая тэр одоо ерөнхийлөгч нарын уулзалтын дээр таарсан бах хоорондоо эрхвэш мэдлээд гар барьсан нь уу? Гэхдээ тэгэлгүй байдгийн мэдлэл нь гар барьсан. Яг зург дээр санахад нэг л хоорондоо их мэдлэл мэдлж гар барьж байгаа шүү. Тийм. Гэхдээ хоорондоо дуурахгүй их тийм найрсаг бос харагдчихсан байхгүй. Та нар зургийг харсан байх. Тэр чимэр 3 4 цагийн үйл явц болсон шүү дээ. Аха. Тийм. Аха. Ер нь зүгээр ингээд ашиг сонирхлын зөрчил уян ууйд ингээд нэг дайсан ч юм уу ингээд хоорондоо ингээд бие нэг үзэн ядсан юм шиг энэ байдал ер нь ингээд харагдаад ах юм байна. Ер нь өрсөлдөгч нарчил гэдэг чинь өрсөлдөөн дундл чинь өрсөлдөөнд байнгал бэлэн байх хэрэгтэй. Өрсөлдөгчтэй байна гэдэг чинь ерөөсөө муу зүйл биш. Гэхдээ нэг намын угшилтай хүмүүс нэг өрсөлдөөд байхаас илүү би нэг ойлгоод хоорондоо нэгдэх хэрэгтэй гэдэг асуудал яриад. Тийм ээ. Тийм ээ. Тий. Одоо ер нь нэгдэн гэдгийн цаана дахиад ингээд явж байгаа нь буруу юм байна. Үнэхээр нийлж нэгдээд намаа нэгтгээд хүчээ өрмтлүүлээд ер нь амжилт гарах нь эргээд Монгол улсад ч хэрэгтэй, Монголын ард түмэнд ч хэрэгтэй, эргээд ардчилсан нам тэр гишүүддээ ч хэрэгтэй гэдгийг улам илүү хүн ойлгож байгаа. Тэгтэл танаа намын лидерүүд бол хоорондоо ингээд хонч хон шиг л ингээд бие биенийгээ ингээд үргэлж үгүй ядалж хүмчлэл байгаа харагдаад тахын энэ дэр ер нь та бас эргээд
тэд нэртэйгээ ингээд нэг уулзрал олё гэсэн юм санаачлаг гарах боломж байгаа юу тэ? Би хэлцээн тий. Санаачлаг гарах ёстой, гаргаачлаа яриад явж байгаа тий. Бүх юм цаг хугацаатай. Ингээд та миний ярьсханд орсноосоо болоод нэг шүүхэд дуудагдсан асуудал байгаамаа да. А тий нөгөө нэг алтан үег дээр нэг алтан үегийн нэр төр талдсан байна гэд. За. Тийм шүүхийн шийдвэр гарсан. Тэгээд ер нь дахиад танаа энэ ярилцлагаараа ам нэвэл гэдгээр ам нэвэл гэдгээр одоо уучлагуулах хэрэгтэй гэсэн тийм шийдвэр гаргасан. За. Тэгээд нэг шүүхийн шийдвэр гаргасан учраас би уучлагуулж гээ, уучлагуулж гээ гэдгээ дахиж хэлий. Тэр шүүхийн шийдвэрийг бүх хүн биелүүлэх хэрэгтэй. Тэр одоо ажил төрлийнх нь алдар хүндэд талдсан байна гэдэг нөгөө нэг засгийн газар огцрохтой холбоотой нэг асуудал өссөн шүү дээ. Тий. Тэгэхээр та одоо бол энэ удаад яг боломжийг ашиглаад уучлахгүй байгаа юм байна. Тэгэлгүй хөөгөө танаа бүр энэ ам нэвлэр тэр гарсан хэлсэн юмаа одоо залруул гэж шүүхэн шийдвэр гаргасан байхгүй. Аа. Тэгэхээр та одоо шүүхэн шийдвэрийг биелүүлж байгаа хэрэг гэдэг. Нөгөө талаа бол дотроо бол тэр хүнийг би гүтгсэн бурууга хүлээж ийн гэсэн үг юу гэж ойлгох вэ? Гүүгөө чи уучлахгүй гэсэн тэгэл би уучлахгүй. Хөгжлийн банкны асуудал бас одоо олны анхаарал татаад байна л да. Тэгэхээр танаа нам ирэх барьж явах үед л одоо бонд гаргаад их хэмжээний мөнгийг одоо ингээд зөө бусаар ингээд зээлүүлсэн гэдэг асуудал яригдаад байна. Энд дэр та юу нэмар байр суурь? Яг тэр бондын бонд шийдэгдлээхэд та нар санаж байгаа бол яг тэр орон би үндэсний хэлгүй байдлын зөвлөлийг хуралдуулчихлээ. За мөнгө шийдэгдлээ 1.5 тэрбум доллар. Тэгэхээр энэ их мөнгө орж ирнэ гэдэг бол их хариуцлага. Би гараал хэлж ирсэн. Тэгээд энэ дээр хэдүүлээ ерөөс энэ мөнгийг ийм одоо юу болгоод сан болгоод тэгээд энэнийг нөгөө засгийн газраас төрөөс баталгаа гаргаж өгдөг л мөнгө болгочих. Нэг бизнес эхлүүлэх гэж байгаа бол нэг үйлдвэрлэл эхлүүлэх гэж байгаа бол чи үнэлүүлээд 60%-ийн мөнгийг босгоод ир. Тэгэх юм бол Монголын төр эндээс 30% ч наагч. Бүр үндэсний айлгой байдлын зөвлөлийн бүр шийдвэр байна. Тэрэн дараа нь юу яагаад дараа нь гой тоомоо болоод дараа нь тэр самбар дээр бичдэг болоод тэгэл дараа нь тараадаг болоод тэр үед ч бас хөгжлийн банк чинь бас арай замбраата нөгөө нэг их хурл дээр шийдсэн билүү те хөгжлийн төслүүдэд олгоно гэдэг байсна их хурлын авч хаяал хөгж их хурлыг хаяал хөгжлийн банкны нөгөө зөвлөл шийднэ гэл тэгэл энэ дампуурл واخгүй улам чангаруулаад улам хяналтын сайн болгоод цаашаа явах хэрэгтэй байсан. Муутгаал явсны гааштай. Тэгэхээр шийдлийг зөв гаргахад хэвэл мэдээлэл улс төр сөрөг хүчин нөгөө тал чинь алга байна. Бид нар олон намаар явж асуудал шийднэ гэд буруу яваад байгаа. Энэ үжил суртал нь хуваагдаагүй, нийгэм нь хуваагдаагүй, тэр хяналт нь хуваагдаагүй. Тим хэмжээнд хүрээгүй шүү дээ. Тэгэхээр энэ лүү явах юм бол энэ ардчил чинь маш хурдан төгөлдөрж үйл цаашаа явах боломжтой. Зүгээр дэвшлийн хадгалдаг үндэстэн бай гэд би нэг яриад байгаа шүү дээ. Өмнө хинч үгүйсгэж чадахгүй ганц нэг дэвшил гарсан байж болно шүү дээ. Өмнөхн сүйтгэгч дараах нь одоо бүтээгч ийм юм хийжээч байдаггүй байхгүй. За баярлалаа ингээд бидний ярилцлагыг өгөр өндөрлөж байна. Ингээд бидний урилгыг хүлээж авч дэлгэрэнгүй ярилцлага өгсөн танд баярлалаа. Тэгэхээр Монгол улсын хөгжлийн бодлого дээр бас ерөнхийлөгч нар бас өөрсдийн саналаа нэмэрлэж цаашдаа хамтарч ажиллах гэж байгаа юм гэдэг ийм итгэл найдвар байна. Тэгэхээр энэ дээр та бас ерөнхийлөгч байсан хүний хойд, ерөнхий сайд байсан хүний хойд өөрөөхөө санал үнэтэй зөвлөгийг өгч ажиллараа. Ингээд танд амжилт хүсье. Эх орон дууд бол тэгэл босоод ирнэ шүү дээ. Мэдээч тий. За баярлалаа. За манай энэ удаагийн ам нэрэл ярилцлагаар Монгол улсын ерөнхийлөгч асан цахагийн элбэг дорж оролцлоо анхаарлаа татсан үзэгч таханд баярлалаа.